Манайх дулаан шидэл төсөлд хамрагдсанаар манайх гадна талын дулаалаг маш цуцаа хөөсөр гисэн. Тэгээд маш дулаахан болсон. Тэгээд дээврийн дулаалаг бас гэж чухал байт юм лээ. Дээвртэй нөгөө нэг энэ шилдэг хүн маш цуцааныг тавьж ягаад дулаан алдаг маш их баг болсон. Тэгээд энэ жил манайх нөгөө гад төлөхгүйгээр данаа тэнээр алж байгаа. Тэгээд энэ тэнээр халаахаар маш бас нөгөө нүүрс үлэний мөнгө нь багсаж байна. Тэгээд дээрэс нь цахилгааны мөнгө баг гарч байна. Ер нь зардал нь багасч байна. Тэгээд маш тухтай амьдарч байна. За өмнө манайх ч нэг гал төлдөг. Тэгээд гаднаасаа дулаалддаг болохоор өдөрт заавал 2-3 нүүрс төлдөг гэсэн. Тэгээд мэдээж гал төлж байгаа юм чи үнс тоос буужигнэн. Тэгээд нөгөө нэг аль хан маань ингээд харалчин тий. Тиймээс одоо бол ямар ч тийм асуудал байхгүй маш зэвэргэн байгаа л да. Зэвэргэн байгаар ч агаарын бохирдлоо нэмэр болж байна. Дулаан шийдэл төслөөр хамрагдсанаар ер нь зөндөө асуудлууд их шийдэгдсэн байна. Гэртээ загас тийжээж болохооргүй л хүүтмэс юм аахгүй юу? Тэгэхээр одоо загас тийжээгээд болж байна. Ингээл тухтай байна уу?